үнэтэй холбоотой нэг нийтлгээр нь асуулт асууя гэж ингэж бодоод байна л да. Тэгэхээр ингээд сонсоод байгаа юм бол за төрөө жил олонгос өхөр одоо нөгөө нам чархаж үзэж байхад ч гэлээ гэсэн тэгээд нам дамжсан өлгөлүүд бол ингээд стратеги ажил бүлгийн орд газраас бол суглаад авчиж байсан. Одоо бол энэ гадаадын үндэстэн дамжсан гадаадын том хөрөнгө оруулалттай компани бол урт нэртэй нэрлэгдэж байгаа хууль бодлого өвчин төгөлдөр хэвээрээ байгаа учраас стратеги ачаалбагдлын орд газрын жагсаалтанд оруулаад ингээд зилрүүлээд авах ийм л юм явагдаад байна л дээ. Тэгээ одоо ингээд хоньны найр болсон учраас бол одоо энд чинь энийг ярддаг хэлдэг тийм хүн байхгүй болсон. Тэгэл бүгдээрээ өмрийн дуунаар гэдэг шиг л тэгэл явахаар л ийм л шинжтэй л болчиход байна л дээ. Тэгээ энэ юм аа бол сайн үзэхгүй бол тэгээд одоо таван толгойн орд газар яг бол MCS Шинхуа гэж бид дуулсан. За талд нь Сметомоч гэлөө Peabody-ч гэлөө бас нэг компани ороод ингээд бас аваад явах гэж байгаа юм байна гэж. За тэгээд үлдэж байгаа нь бол нөгөө оюу толгойн 34% Монголын туризм шигхгүй болох цаашдаа нэг хэдэн томтойд ордуудаа бүгдийг дуусгах. За энд бол одоо нөгөө урт нэртэй гэд нэрлэгдэх энэ гол мөрний урс бүрэлд хэхийг хамгаалах энэ байгаль экологийн тэнцвэрийг хадгалах энэ хуйлаа бол хүчингүй болох одоо гол юм ил тод тунгаглаад одоо энэ эдийн засгийн банкны орооны дүгнэлтэн дээр бол илэн инк хамгалан Ж Батсуур нар энэ гол мөрний урс бүрэлд хэхийг хамгаалах тухай хуулийн дагж мөрдөгч урмын тухай хуулийг дарынхоо одоо гарах хэрэгтэй байна гэдээ ингээд шаардаа шахаад эхэлж байгаа юм байна шүү дээ. Дэмбэрлгүй байгаа юм байна. Ингээд энэ бол энэ хуйлаа хүчингү болгоод нөгөө гол мөрний одоо гол урс зүрэлт хийхин сав дагуу байгаа нэг 100 олон 100 тонн нэг алтныхаа нөөцрүүл одоо орох. Тэгээ хамгийн гол нь тэр чинь бол эргээд Монголын байгальд их хортой ийм л нөхцөл байдал гардаг. Тэгээ ийм юм руу бол одоо явах нь л дээ. Би энэ шин засгийн газар байгуулагдаж одоо хурлын дарагыг ерөнхийлөөд нэр дэвшигчийг үлгдээр орж ирэхэд бол энэ хи хоосон туйширсан нам чархал талцал хаваагдлыг арилгах эв нэгдлийг бэхжүүлж энэ улс орныхоо үндэсний эрх ашигын төлөө ажиллахад бол алга ташт тэмцсэн. А гэтэл тэр цагаас хойш явагдж байгаа юм чинь бол ингээд засгийн газар байгуулагдахаас өсвөлээд одоо энэ Монгол эх орны баялаг тандж байгаа хандлага байдлын чинь бол нөгөө 2008 оноос хойш бидний 8 онд байгуулагдсан нөгөө Манангийн засгийн газар гэд нэрлэгдэв тийм ээ. Яг тэр байдлаараа ингээд нам дамжсан ойлгоох үлгэлүүд чинь ингээд энимийг зэлрүүлээд яваад дуусахаар ийм байдалтай байх юм аа. Тийм учраас энэ асуудлыг нэгдүгээрд би одоо онцгой хэлмээр байна. Хоёрдугаарт бол ерөөсөө нэг асуух юм бол энэ яагаад одоо өөрийнхөө баялагийг бид гаргаж байгаа улс орны хувьд энэ ч хувь үн төлбөргүй эзэмшиж болдгүй юм бэ? Бид түрүүний 4 жил сууж авах чинь оюу толгой тэгж хувь эзэмшээ 34% үн төлбөргүй эзэмших ийм үүрэг чиглэл их хурл өгсөн. Одоо энэ гачи өртөө ордож тэр бусад ордуудыг өгд нь тэгэл нөгөө ордог тэр чигээр нь авах гэж байгаа энэ бүлгэлүүд чинь бол Монголын төр төсөвт асар их ачаалал шахаж шаардаж байгаа ингээд өмгөө зэлрүүлж аваад байдаг ийм юм болоод байна шүү дээ. Тэрнийг одоо үн төлбөргүйгээр яагаад одоо бид нар хувь эзэмшэр ингээд явж болдгүй юм бэ? Жигжит сайд хариулъя. 81. За Бат эрдэнэ гишүүний асуултанд хариулъя. За энэ ордын хувьд бол 1998 оны үед бол нөөц нь илэрсэн байдсан билээ. Тэгээд өмнө нь бол Шороо орд нь үндсэндээ албадлагдаад дууссан. Одоо үндсэн орд нь үлдсэн байдığım байна. А тэгээд энэ орд нартай хууль гарахаас өмнө үндсэнд энэ ордыг олборлох бэлтгэл нь хийгдэж байсан юм байгаа. За ордын нөөц бол одоо батлагдсанаар болов баталгаатай нөөц нь 50 тонн гэсэн тоотой байгаа. Тэгэхээр энийг бол зөвхөн орд нартай хуулиас зайлшгүй хийж олборлох гэж байгаа асуудал бас биш юм а гэдгийг ойлгосоо гэж хүсэж байна. За хоёрдугаар асуултын хувьд бол бид энэ ордыг ашиглах тухайн асуудал бол Монгол улсын хуулийн дагуу бид нар ажиллаж байгаа.
одоо эрд соёлын талаар төрөө сарамтлах бодлого мөн түншлэн ашиг тогтмолын тухайн хувьд заасан заалтыг хэрэгжүүлэх үүднээс энэ асуудлыг танилцуулж байгаа юм аа. Үнтэй үнгүй авах тал дээр хариулт хэлсэнгүү. Батард нэг шүлийн өмнөөс асууч жигж цайд. Тэгж асуух ч байгаа биз дээ. Тэг би гүцэж хариулулж байна. Үнгүй авч болдгоо мөн гэж байна. Энэ ордог бол эхлээд стратегийн ордод хамааруулах хэсгийг хилцүүлж улсын хурлаар шийдүүлэх ёстой. А дараа нь болвол төр хэдийн хэмжээний хувь хэмжээ эзэмших ёстой болох тухай дахин хилцүүлж шийдвэр гаргах юм а. Тэрд нь шууд тодруулъя. Эдийн засгийн байнгаар гор хэлдсэн байж тээ тийм ээ. Тэгэхээр зэрэг энэ гол мөрний эхийг хамгаалах хуулийг одоо хүчингү болгон дагж мөрдөгч урмыг. За манай ган хуйг нөхөр бол энд үгүйсгийн цаг тасралтын зөрөө байхгүй гэдэг. Яг бодит байдал дээр бол дээр хуйг бүтэн хүчингү болох ийм л хуулийн зүйл орж ирсэн шүү дээ. Тэгээ энийг нухаж авахын тулд бол 15 гишүүнтэй ажлын хэсэг байгуулад нодлон бүтэн жил үдсэ. Тэгээ харин байнгын хорон дарга ажиллаж байхдаа манай Г баяр сайхан бол өөрөө гарын үсгийг зураад энэ хуулийг 15 гишүүнээс 8 нь засгийн газарт нь буцаа яагаад бид нар шийдвэр гаргацсан байхгүй юу? Одоо Ардын намын бүлэг шийдвэр гаргаад энэ хуулийн хэрэгжилтийг хангах ёстой, бид мөрийн хөтөлбөртөө дэвшүүлсэн энэ хуулийнхаа хэрэгжилтийг хангана гэсэн хүчин төгөлдөр шийдвэртэй байж. Тэгээ одоо энэ дээр ярьж байгаа зүйл бол бүгд энийг нухаж авах тухай асуудал яриад эхэллээ л дээ. Тэгэхээр эдийн засгийн байнгын хорон дээр энэ асуудлыг одоо та нар ямар шийдвэр гаргасан юм бэ? Ер нь бол тэгээ цааш нь явуулах чиглэл рүүгээл. За байнгын хорооны хуучин шин хоёр даргын завсар байдаг. Яаж хариулах вэ? Би байнгын хорооны даргад л тайлбар өгөх эрхтэй шүү дээ. Батсуур гишүүн хариулах уу? Гарамгаатар гишүүн дарга биш болсон 10 минутын өмнө. За хуулиараа Батсуур гүшүү хариулъя. Хотон туяа гүшүү асууя. За тэгэхээр би энэ